Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Багш нь өнөөдөр өөрийн хотдоо хэрхэн соёлтой байх, олон нийтийн газар буюу гудамж талбайд биеэ хэрхэн зөв авч явах тухай мэдээлэл өгье. Хүүхдүүд ээ, өөрсдийн амьдардаг хотдоо биеэ зөв авч явах, бусдаа хэрхэн яаж үлгэр дуурайл болох вэ? Та нар юу гэж бодож байна? Тэгвэл бүгдээрээ гудамж талбай, замын хөдөлгөөнд оролцохдоо дүрмээ баримтлан бусаддаа саад болохгүй байж болно шүү дээ. Одоо багш нь олон нийтийн газар замын хөдөлгөөнд оролцохдоо хэрхэн биеэ зөв авч соёлтой байх талаар зааж өгье. Явган хүний замаар явахдаа баруун гарын дүрмээ баримтлан яваарай. Хэрвээ дүрмээ баримтлахгүй бол өөдөөс ирж яваа хүнтэй мөргөлдөх аюултай. Хүүхдүүд тоглоомын талбайд бөмбөгөөр тоглож болно. Харин машин зам дээр тоглож болохгүй шүү. Замын хөдөлгөөнд 14-өөс дээш насны хүүхэд унадаг дугуйтай оролцож болно. 14-өөс доош насны хүүхдүүд замын хөдөлгөөнд унадаг дугуйтай оролцож болохгүй. Зам хөндлөн гарахдаа заавал том хүний гараас хөтөлж гарна. Хэрэв томчуудын гараас хөтлөхгүй ганцаараа гүйж гарвал гэмтэх аюултай шүү, хүүхдүүд ээ. Замын хөдөлгөөнд явганаар оролцохдоо машин замаар биш явган хүний замаар яваарай. Зам хөндлөн гарахдаа заавал ногоон гэрлээр явган хүний гарцаар хоёр тийш сайн харж анхаарал болгоомжтой гараарай. Хоорондоо ярилцаж гарцаар гарахдаа удаж анхаарлаа сарниулж болохгүй шүү. Зам хөндлөн гарахдаа хоёр тийшээ маш сайн хараад машин зогссон байгаа тохиолдолд зам хөндлөн гараарай. Олон нийтийн унаа буюу автобуснаас буугаад зам хөндлөн гарахдаа автобусны араар тойрч гарна. Нийтийн тээвэр хүлээхдээ заавал зориултын зогсоол дээр хүлээнэ. Машин зам дээр хүлээж болохгүй шүү. Олон нийтийн унаанд суухдаа автобус бүрэн зогссоны дараа буух болон суух хэрэгтэй. Автобусаар зорчихдоо зориултын суудал дээр тайван суух, цонхоор толгойгоо гаргах болон гараа гаргах аюултай гэдгийг маш сайн санах хэрэгтэй шүү, хүүхдүүд ээ. Зам хөндлөн гарахдаа заавал явган хүний гарцаар алхаж гарах ёстой шүү. Зам хөндлөн гарахдаа явган хүний гарц байхгүй бол нүхэн гарцаар гарах ёстой шүү. Зам хөндлөн гарахдаа хаагуур гарах ёстой билээ? Энэ хүүгийн аль нь зөв болохыг ээж аавтайгаа ярилцаарай. Хүүхдүүд ээ, олон нийтийн газар буюу гудамж талбайд явхдаа биеэ зөв авч явах дүрмээ сайн биелүүлээрэй. Хотын хөгжилд маань хүүхэд бүрийн оролцоо чухал шүү.